Битэндээ хэлсэн минь их тунх хэрэг зам мөрийг нь түшиж харил. Ногоон дэрхи ариун лава. Энэ лаваг салхаар яваад одоо хүртэл сургаггүй л байна. Чи ихсэн өгчтэй. Лаваг аваа цухтжээ төхнөлөгч. Авшигч. Юучгүй хоосон гойлгоч чи ирсэн юм бий гэж. 36 ламыг 2-2-оор нь зогсоол. Бидэн сум гарцдаг. Эрх хүн алзанд эрвээ хязгаард гэтгсэн. Хүн сөрөг болж байна. Отоохи мэдээгүй яв юм. Таанын дээр чи хэрэг баглаж. Хэрэг чи би. Яаж хийж байгаа? Өөрийн биеэр ордог. Анаараа дангалаад.